Одоо эмэс илүү өнөөдөр бас яг хотын одоо яг орой автобусны үйлчлэгээнүүд яг иргэдийн сэтгэл санамжууд хүрж гин үү? Энэ автобусууд цагийн хүрээнд дагуу явж гин үү? За иргэд дөрвөн яг ямар бэрхшээлийг туулж гэр орондоо харж байна гэдэг юм жишээгээр бид бас одоо хотын өдрөлгүүд бас мэдээ бэлтгэж хүргий хийж байгаа юм л да. Тэгэхээр би одоо яг тантай цуг одоо яг Улаанбаатар хотод 9 цаг 30 минут болж байна. Би 9:10-д ирсэн юм байна. Та яг 20 минут хүлээж байна. Та бол нэлээд хөтөн байна. Түрүүн бол хасах 20 градус зааж исэн машины юугаар харж байгаа. Одоо бол хийж зааж байгаа бол төлөвлөсөн сайн мэдэхгүй байна. Ямар ч гэсэн хүүтэн байна. Тэгэхээр тантай би хамт ямар ч гэсэн эндээс автобусыг хүлээгээд ирүүл цуг суугаад. За ирэхгүй бол өөр ямар маршрутаар та яг гэртээ очиж байна. Яг тэр байдлыг яг бодом руу ч ортол тийм ээ. Яг гашаар руу ч ортол үзүүлж болох уу? За тийм. За тэгэхээр одоо 10 цаг 10 минут болж байна. За зүүн салаа ирсэнгүй. Ирсэнгүй. Одоо та 500 төгрөгөөр л харьцмаар байдаг тийм үү? Харин 500-аар л харьцмаар байна шүү дээ уг нь. Энэ ажилтай хүн тий. Одоо өдрийн илүү зардал гаргамааргүй л тийм. Гаргамааргүй л шүү дээ. За тэгээ одоо өөр маршрутаар яаж явахыг л одоо харъя да. Та одоо эндээс хааш гэлээ. Одоо энэ хоошо юу яана да? Эхнэлгсийн уулзал бол алхах нь да. За эмэгтэй хүн одоо өнөөдөр би тантай бас хань болоод ингээд ямар ч сан гэр чин телевизийнхэн одоо яг мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулаад бас мэдээлэл хүргэж байгаа юм чинь бас цуг яваад яг нөхцөл байдал нь яаж юм те яг нэг хүний жишээн дээр аваад бас явчих гэж таныг сонголоо. Явах уу? За тэгээ хол алах шүү дээ. За зүгээр. Амар хатраатай годсонжаар явна шүү дээ. Тэгээд явах юм уу? Яа. За. Иргэн оюумагийн нөхөр нь 20 ажилтай тул 2 хүүхдээ гэртээ цойжлоод явдаг байна. Тиймээс оюумаа цоожтой гэртээ байгаа хүүхдүүд рүүгээ хурдан очих ёстой. Гэвч өдөр бүр такси бариад очих боломж тун ховортвол орой гэртээ харихтаа 500-аас 1000 төгрөг зарцуулах тооцоотой байдаг байна. Учир нь тэр өглөө 2 хүүхдээ цэцэрлэгт нь хүргэж өгөөд ажил руугаа дахин унаанд суудаг учраас аль болох нийтийн тээврээр үйлчлүүлэхийг эрмэлздэг байна. Бид оюумаатай хамт Тэнгисийн автобусны буудлаас явж Их Нялгсын автобусны буудал хүртэл алхаж зүүн салаагийн тойрог хүртэл явах суудлын автомашинд суулаа. За баярлалаа. За баярлалаа. За ямар ч байсан 500 төгрөгөөр бол хүрээд ирлээ тийм ээ. Харин тэрээс одоо яг тийм зогсдог хүмүүс л 1000-аар яваад байдаг юм шиг тойрог тийм. Тэр нөгөө яг одоо мөнгө олох зорилгоор одоо зогсож байгаа хүмүүс бол тэгээд 1000-аар шүү дээ. Бид зүүн салааны тойргийн автобусны буудалд бууж 2 буудал орчим газар зам дагуу алхаад дахин гэр хорооллоор орж халтаргаатай өгсүүр ихтэй гудамжаар 20 минут гаруй алхсан юм. Гадаа түрүүн Тэнгисийн дэнд заахад бол одоо хасах 20 градус байсан. Түрүүн нэг автомашиныг зогсоож байгаад бас юуг нь харсан чинь 23 градус гэж хүүтэн байна тий. Хүүтэн байна. Энэ ямар амар гулгаатай гудам бэ тий? Харин тийм шүү дээ. Амар шүү. Нөөшсөн зүгээр. Энэ шууд одоо бүр аргаадаа хүүхдүүд рүүгээ хараа такси өрийг такси явахгүй юм шүү дээ. Явахгүй энэ шиг гардгүй харин. Тэгэл алхаасаар байгаа байхгүй тий. Хээргээ. Тэндээс нь машин явах гэж байна. За тэр машин явсаа. Тэр За Тэнгисээс бол зүүн салаа яваагүй тохиолдол ингээл Их Нялгсын буудлаас болоо ингээл машинд суугаад за тэгээ тойрог дээр ирээд тойрогоос наашаа боломжгүй явдаг юм шүү дээ тийм машин. Явахгүй шүү дээ. Тэгээд одоо тойрогоос наашаа тооцож байгаа шүү. 2 буудлаа гарна. Тэгээд дээрэс нь энэ буудлаас наашаа энэ гудмаар ямар амар явд юм бэ тийм. Харин. За ингээл яг л нэг одоо өнөөдөр сайхан 3 хүүхэд нь 2 хүүхэд нь гэртээ хүлээж идэг тийм. Гэрлэгээ ийм байдалтай л ирдэг юм байна тийм шүү дээ. Одоо чи 11 цаг өнгөрч шүү дээ. 11 өнгөрч дээ. За одоо нийш явах уу? Нэг явах шүү дээ. Дахиад явах уу? Явна. За. Оюумаг гэртээ ороход 2 хүүхэд нь тэврүүлэн өсвөлж ээж ирлийг хэмээн баярлан хөөрч байв. Тэр хүүхдүүдийнхээ маргаашийн өдөр зарцуулагдах мөнгийг хэмнэхийн тулд 2 цагийн хугацааг зарцуулан гэртээ иржээ. За ээжигээ санаа уу? Сансан. Ээж нь оройч ирж гинэ үү? Тий. Зөндөө хөлөөснө үү? Тий. За. Ээжигээ сансан уу? Тий.
Сонсноо. Тий. За. Сая мөн хин миний дон утсан байсан юм сая. Ээжигээ хүлээж утсан юм. За. Нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа. Тэгээ оройн цагаар ажлаа тараад одоо нийтийн тээвргүй одоо ингээд гэртээ харахад хэцүү байгааг одоо ингээд сурвалжсан танад телевизийнх нь баярлалаа. Тэгээ одоо ингээд зохих одоо удирдлагууд ингээд анхаарах байлгүй тийм ээ. Одоо ард түмчин ингээд ажлаа тараад орой ингээд үр хөвгтүүдэргээ яарал одоо нийтийн тээвэр явахгүй. Тэгэл одоо ингээд 1000 оноо 500 оноо гэж дамжиж ингээд ирж байна. Тэгээд нийтийн тээврийнхаа одоо энэ үйл ажиллагааг сайжруулад цагийг нуртсахмаар байна л гэж хэлмээр. Тэгээд танад телевизийнх нь баярлалаа.